За, Баянзүрх дүүргийн засаг даргын хамгаан газар нь гүйдний борс олуулсан байгууллагатай хамтын ажиллагааны хүрээнд одоо хөтөлбөр хэрэгжүүлэн ажилладаг. За, үүний хүрээнд хөтөлбөрт хамрагддаг дөрвөн хорооныхоо таван байршлал одоо 24 цагийн үйл ажиллагаагаар одоо ажиллах боломжтой гүний хуудгийн системийг бол өнөөдөр одоо байгуулаад түүнийг хүлээлгэж өгөх үйл ажиллагаа болж байна. Усгүй удирдах газраас тараагдж байгаа. Одоо нэгсэндээ захим системд шилжсэн гэсэн үг. Тэгэхээр тэр картын хүрээнд 24 цагийн өөрийнхөө боломж цагаар одоо ажлын цагт баригдахгүйгээр ирж үйлчилгээ авах бүрэн боломж нэгдэж байна. 다섯 개 동, 아, 네 개 동, 다섯 개 Ухаалаг худгийн системийг суйрлуулах болсон шалтгаан маань болохоор иргэд маань цагийн хязгаарлалтгүй хэрэглэх боломжтойгоор ялгаатайгаас гадна аюулгүй эрүүл үндний устай ингээд болох боломжтой хүртээмжийг нэмэгдүүлэхийн тулд бид бүхэн бол энийг зорилтод болгож ажилласан байна. Ус ууг удирдах ерөнхий газраас одоо энэ нөгөө хамгийн хэрэгцээтэй буюу одоо хамгийн шаардлагатай байгаа гэдэг энэ худгуудыг бол сонгож манайх ажилласан байна.